айл өхөө тарагдж угаарын хэм хэмжээг одоо хэрхэн байрлуулж хэрхэн ажиллуулах талаар зөвлөмж өгье. Эхний ээлжинд одоо батарейг салгаж багажаа ажиллагаанд оруулна. За батарейг зөв байрлуулахад бол үндсэндээ сигнал өгнө. Ийм байдлаа. За ингээ батарей суурилсны дараа 3 минут хүлээр. Энэ болохоор үндсэндээ ажиллагааны бэлэн байдалд орох одоо багаж өөр бэлэн байдал орж байгаа хугацаа байгаа. За энэ хугацаанд бол үндсэндээ энэ уруу тоологдод явж байгаа. 100-аас доош 1 хүртэл тоол, 0 хүртэл тоол. Тест RCT-г дарах хэрэгтэй. Ингээд сигнал өгөөд ноон гэрэл бүх гэрэл дамжчих хэрэгтэй. Энэ 3 гэрэл. Энэ одоо 3 гэрлийн ажиллагаа шалгаж байгаа юм. Бидсэн дээр агуулмжид ажиллаж заах боломжтой байна уу гэдгийг шалгаж байгаа. За ингээд багаж өөр идэхгүй гарын дээр хийчих. Идэхгүй гарын дээр батарей хэмнэх гарын дээр орчих. За энэ бүхний хийснээр дараа нэлгцэн дээр error буюу эсвэл шар гэрэл амжчих юм бол энэ багаж алдаа тавина гэсэн. Ийм алдаатай байх юм бол буцаад одоо авсан газар уу хороод буцааж өгнө. Тэгээд солиулж авах хэрэгтэй байна. Багажны зүү ажиллагаа шалгахын тулд 30 секунд тутамд ногоон гэрэл амжчих хэрэгтэй байна. Энэ ногоон гэрэл нь 30 секунд тутамд ногоон гэрэл амжчих гэдэг нь багаж ажлын горинд бэлэн байна гэсэн үг. Ер нь бол өдөр болгон тутам миний дараа шалгаж авах өдөр тутам, өрдөд тутам. Энийг дарахад маш чанга сигнал өгж явах хэрэгтэй. Суул сигнал өгөх юм уу? Эсвэл одоо 30 секунд тутамд одоо гэрэл амжчих дохио нэг удаа өгчээвэл батарейг солих шаардлагатай. Хамгийн гол юм бол бид нар унтж байгаа үедээ энэ одоо аюулгүй ажиллах юм бол унтхын өрөөнд хэлбэл байрлуулах хамгийн зохимжтой. Нэг байрлуулж болохгүй газар гэх юм бол галтгоо болон угаалгын өрөө. Галтгоо бол өндөр их ус үлттэй одоо гадлага байнгын өмчөд учраас нь төгөөмжөнд одоо ажиллагаанд тоосч хэрэгтэй байж болно. Угаалгын өрөөнд ажиллахад энэ чиг энэ ахуулж болохгүй учраас нойтон одоо үеийн багж илэрх магадaltaй байна. Тийм учраас байрлуулах нойтон болон өндөр их ус үлттэй газар сохол агаар өсгөл өндөр газраас бас сайтай. Тийм газарт таацанда байрлуулсан ханд байрлуулсан тохиолдолд одоо ханаас доош таацан дэс 30 см-ийн зайтай. Мөн галлагаанаас бол 4.5 м-ийн зайтай байрлуулах хэрэгтэй байж байгаа. За батарейны хувьд тав хүн хэлсэн өдөр тутам энэ сигналыг бол заавалчгүй дарж шалгаж явах хэрэгтэй өдөр болгох. Энэ шалгалтыг маань шалгалт нь үндсэндээ батарейны асуудал. Батарей маань үндсэндээ энэ багажны найдвартай ажиллах болно. Та бидний эрүүлэн амь насыг одоо хамгаалах хамгийн гол үндсэн зүйл авто батарейн асуудал. Тийм ч батарейг тав хүн савталж явахтай батарейн талаас маш сайн ойлголттой байхтай. Нүүрсэн батарей бол хамгийн бага зэнийг хураа. Алкалин онлитийн батарей бол үндсэндээ урт тоо хугацаанд багасны ажиллагааг хангах хэрэгтэй байна.